За hi guys, ингээд энэ удаагийнхаа маш сонирхолтой өрмөц хэргийг ярихад бэлэн боллоо. За энэ хэргийн гол хохирогч жүжигчний мэрэгчлэр сурангаа LA зөөгчийн ажил хийдэг Кайла гэх залуухан бүсгүй нэг өдөр цагийн ажиллаа хийгээд байж байтал хамт ажилладаг хүнээс нь түүний утсан дуудлага ирдэг. За эндээс бүх зүйл эхэлнэ. Тэр найз нь түүнд юу гэж хэлсэн бэ гэхээр чиний зураг isanyoneup.com гэд хүмүүсийн мөцгөн зургаар дүүрэн порно сайт дээр постлогдсон байна. Ийм юм чам тохиолдсонд үнэхээр харамсаж байна гэж хэлсэн ба. Мэдээж Кайла маш их гайхаж балмагдсан. Учир нь тэр хизээч хинрүүч бүр өргөдөх байсан X найз залуу руугаа хүртэл өөрийн мөцгөн зургаа явуулж байгаагүй нэг юм байсан. Тэгэхээр энэхүү зураг нь яг хаанаас гараад ирсэн юм бэ гэхлээр Кайла зүгээр л нэг өдөр өрөөндөө гівэрэл байж байхдаа талныхаа өмнө өөрийгөө нүцгэн авч үзсэн байлээ. Тэгээд утасны space нь нэлээд дүүрсэн байсан болохоор email дээрээ my pic гэсэн хэсгээ нээгээд тийшээгээ зураг оруулаад хадгалаад орхисон ба. Тэрхүү зургийг isanyoneup.com дээр постлогдохоос 7 өдрийн өмнө тэрээр өөрийн Gmail рүүгээ орох гэтэл пассвортоо хэд ч хийгээд орохгүй болчихсон байсан. Ингээд нэг ёсондоо аккаунтаа хакер тулсан алдсан байна. Сандарсан тэрээр мэдээч isanyoneup.com руу ороод өөрийн зургаа хартал эхлээд түүний Facebook дээрх энгийн зураг нь байх бөгөөд дараа нь гинтэл цээж хэсгээ нүцгэлсэн, хөхөө гаргасан зургнууд нь араараасаа постлогдсон байсан. Зургны доор тайлбар хэсэгт түүний нэрийг нь бичээд ямар чиглэлээр сурдгийг нь бүр хаан сурдаг сургууль зэрэгт нь хамт Facebook хаягтай нь постлсон байсан. Үнийг мэдсэн Кайлагийн ээж Шарлот гих бүсгүй маш гундуутсан. Ингээд тухайн вебсайт руу ороод өөрийн биеэ шалгаж үзтэл тэр дотор үнэхээр хүний төсөөлж чадах хэмжээний бүхий л төрлийн тэм садар зурагнууд байсан. За үүн дотор жишээлбэл маш залуухан охид хүүгүүдээс ахуулаад 70 нас хүртэлх хөгжүүлийн шалтан зураг, алтартай хамтлагийн гишүүний нууц юм агсан зураг, за дээрээс нь нэмээд их хэмжээний жингийн илүүдэлтэй эсвэл хитрхи туранхай бүр сух таягтай тэргэнцэртэй хүний хүртэл нууц газар аялал гаргасан зурагнууд постлогдсон байсан байна. За ингээд хэрэгтэй иргэд оръё. Тэдгээр зураг нь орсон хүмүүс нь бүгд зургаа өөртөө селфидэж авах эсвэл талинд ойлгох юм уу хин нэгээр даруулсан байсан. Харин эдгээр зургийн доор нь зургийг үзсэн хүмүүсийн сэтгэгдэл комент нь ямар ч инэрлэхгүй маш хэрцгий хатуу үгээр доромжилж гутаасан байдалтай байсан ба. Тэнд бүр бичих бичгүй юмыг хориглох ямар нэг контрол гэж байгаагүй. Комментудаас нь унших юм бол муу бие үнэлгэгч садар юм тарган үнээ шижгийн шүдтэй новш нүд бузарлаа гих зэрэг бүхэлдээ үзэн ядалтаар дүүрэн сэтгэлүүд байсан байна. Тэгэхээр энэ бүхнээс үзэхэд сайтын гол зорилго нь хин нэгнийг байж болох дээд хэмжээгээр доромжлоход чиглэсэн байсан. Шарлот бүсгүйч мэдээж ийм хачин сайтыг хин ажилладаг талаар гайхан эзнийг нь судалж үзтэл Hunter Moore гих дүнгэж 20 гарч яваа залуухан ир гарч ирсэн. Түүнийг нэг үгээр тодорхойлох юм бол жинхэнэ галзуу залуу гэж хэлж болно. За Hunter Moore гэж хин бэ гэдэг дээр товчхон мэдээлэл хүргэхэд тэрээр 1986 оны 3 сард Калифорнигийн Сакраменто төрсэн, багаасаа буюу 8 дугаар ангиас л entrepreneur lifestyle-ыг өөртөө бүтээн ажиллаж эхэлсэн их хөдөлгөөнтэй нэгэн байгаа. Ахлах сургуулиасаа энгийн нэг хөвгүүдийн задуунаас болж хөөгцсөн тэрээр эргэлт буцалтгүй өөрийн бизнесээ хийх академик төвшөнд ажиллах эхлэлээ тавьсан гэдэг. Олон зүйл хийж байсан. Жишээлбэл T-shirt company байгуулж үтсэн, party promoter хийн, DJ хийх, за тэгээл 18 насндаа насанд хүрэгчдийн видео хийдэг тим компанид үсний стилист хийдэг байсан. За цаашлаад насанд хүрэгчдийн одоо party зохион байгуулдаг компани байгуулсан. Сүүлдээ тэрийгээ зараад тэгэл ингээл явсаар байгаад өөрийн энэхүү бизнесээ эхлүүлсэн байдаг. Тэрээр энэхүү ёс бус вебсайтныхаа арт нүрээ нууж үйл хэрэгээ явуулдаггүй, харин ч бүр олон нийтэд байнгын ил тод хүмүүсийн нүдэн дээр олны дунд тэднэр хүрээлүүлэн ажилладаг байсан. Хантрийн интернет орчинд бие авч явах байдлыг ярих юм бол хэний ч хил зүрхэлдэггүй тийм үгсийг олон нийтийн сүлжээгээр чөлөөтэй хэлж, гаж гимээр зүйлсийг ярьж, бусдыг урайлж, хүснээр галзуу амьдарч, олны анхаарлыг татан алдартай нэгэн байхад бүх зүйлээ зариулдаг нэгэн байна. Түүний постлдог Twitter дээрээ бичдэг үгсээс нь дурдах юм бол би харт амиг татдаг, би махлаг охтуудтай унтдаг, миний одоо юу жижигхэн гисэн хөдөөч чи над шиг болохын тулд хин нэгнийг алхад бэлэн гэдгийг чи би мэдэжин гих мэдчлэн хийдэг. За тэгэл цаашлал өнөөдөр нэлээ олон охид надтай унтна.
Би та нарын яа цогтуудтай чинь унтах болно. Гэх зэргээр бичих нь бол зөвхөн хэвээ үзэгдэл байсан ба. Интернет нэр алдрыг нь дагаад түүний шүтэн бишрэгч дэмжигч фанууд нь бүр тоогоо алдсан. Түүнд Hunter-ийн Is Anyone Up-ийн Family буюу гэр бүл гэж өөртөөгөө нэрлсэн бүлгэн бүхий дагагчд хүртэл байдаг. Тэрхүү гэр бүлийн гишүүд нь Hunter-ийн вебсайтыг дэмжин элдв гаж зүйл сэтгэн хийхийг бусдад уриалж хачин туршилтууд бүхий видео бичлэг хийгээд вебсайт дээр нь байршуулдаг байсан. Ингээд Charlotte охиныхоо зургийг Is Anyone Up дээр постлогдсоноос хойш ердөө 2 цагийн дараа тэрхүү вебсайтыг тэр чигт нь эзэнтэй нь бүрэн буулгаж авахаар эрс шийдсэн байна. За юун түрүүнд энэ Charlotte Law гэж хүн өөрөө бас энгийн нэг бүсгүй биш юм. Энэ хин бэ гэдэг дээр бяцхан танилцуулга хүргэе. Тэрээр залуудаа Америкийн алдартнуудын үйлчлэг ивэнтүүдэд урилгагүйгээр оролцож чаддаг нэг ёсондоо Party Crusher гэсэн хочтой олны танил нэгэн байсан. Хин хүнээс илүү олон алдартантай уулзаж тэднийг мөшгөж олж чадсан үгээрээ ч алдартай болсон нэг юм байлээ. Тэр хизээч дүрм дагч байгаагүй. Майкл Джексон, Мадонна гэдэл бүхий л одоттой уулзахын тулд тэдний оролцдог VIP events тасаг парти руу яаж игээд нэвтэж чаддаг сэргэлэн нэгэн байна. Тэр бүхэл ерөнхийлөгчийн нууц уулзалтан дээр хүртэл яаж гэдгийг нь мэдэхгүйч орчихсон Америкийн нэгдсэн улсын 40 дахь ерөнхийлөгч Рональд Рейгантай зурга татуулж чадсан байна. Телевизийн шоунуудад тэр ихээр өрөгдөн ярьцлага өгдөг байсан. Түүнийг оддыг мөшгөгч Мисси Ло гэж нэрлэдэг. Түүнээс яагаад ийм зүйл хийх болсныг нь асуухад Лас Вегаст амьдарч байхдаа одоо өөртөө одтой хэрхэн уулзах тэр арга ухааныг заасан гэж ярьдаг. Тэрээр Opera Winfrey-ийн шоунд хүртэл оролцож байсан. Тэгээд өөрийн хийдэг зүйлээ тайлбарлахдаа би зүгээр л ижил тэнцвэр хэрэгтэй амьдмаар байна. Од олны танил ерхийлэгч гэхээрэл бусдаас тусгаар өөр төвшнийх байна гэдэг ойлголтыг эвдхийг хүсдэг юм ярьж байсан удаатай. Тэж тэр өөрөө гэлт сал тансаг амьдрал дуртай, үргэлж тийм лайфстайл татагддаг байсан учраас тэр амьдрал руу илүү их сониу чирхдэг байсан. Шарлоттын сүулдэ өөрийн туулсан замнал туршлагаа төвөрлөн одтой уулзсан гэсэн ном хүртэл гаргаад амжсныг. Харин энэ удаад Шарлоттын хувьд Hunter Moore-ыг буулгаж авна гэдг нь бодсноос нь тэр бүхэл хийж чадхаас нь ч илүү хэцүү ажил байсан гэдэг. Одоо харин энэхүү вебсайт нь хэрхэн үүссэн талаар ярьж эхлэе. Hunter анх 2010 онд энэхүү вебсайтаа гаргах санаагаа гинтийн байдлаар олж авсан. Анхандаа бол уг вебсайт нь насан туршид зориулсан зураг, видео байхаар нээжсэн. Гэтэл нэг удаа түүний хэсэг явдаг байсан нэг бүсгүйн зүрхийг нь маш хүчтэй шахлуулсанаас болж тэр бүсгүйнхээ зургийг тухайн сайт дээр постолж одоо бусад хүмүүсээр шоолуулж өшөө авахар шийдсэн байна. Ингээд анх хийж үзэл хандалт их авахар санагдсан учраас үргэлжлүүлэн хийж эхэлсэн байлээ. Явн явн хин нэг хүн X-ийнхэн ч юм уу нууц зургийг хадгалж үлдсэн хүмүүс нь тэднээс өшөө авахыг хүсвэл пост хийгэрээ хэмээн бусдад уриалж хүмүүс ч олноороо хандаж эхэлснээр энэхүү вебсайт нь утгаараа хөгжиж эхэлсэн байна. Тэгээд вебсайт дээрээ хүмүүсээс зураг хүлээн авч эхэлсэн бөгөөд тэдний зураг дээр нь тухайн хохирогч болж байгаа хүмүүсийн Facebook, Twitter-ийнх нь хаягтай хамт зарим нь бүр гэр бүлийн гишүүд, эцэг гихэн хаана ажилладаг зэргийг нь хүртэл бичсэн байсан. Hunter үүнийг тайлбарлахдаа зүгээр л хин нэг охины хөх эрэгтэй хүний нууц газрыг ил гаргасан зураг өдөржингөө оруллаа гэд энэ нь сонирхолтой байхгүй. Тийм учраас харин хамгийн хөвчөлтэй хэсэг нь тухайн хүнийг олж болох түүний Facebook хаяг болоод бусад хувийн мэдээллүүдийг нь дэлгэх нь энэ бүх зургуудыг илүү хөвчөлтэй болгож байгаамаа гэсэн байдаг. Энэгээрээ мэдээж хүмүүсийн анхаарлыг бүр дэндүү их татсан. Тэгээд ердөө нэг л шөнийн дотор гэхэд вебсайт нь хандлт нь хэдэн зуун дахин нэмэгдсэн байдаг. Бара өдрө өдрөөр л улам ихсээр байсан. За ингээд Kyla охины зургийнч isanyoneup.com дээр постлогдсоноос хойш 2 хоног өнгөрлөө. Тэгээд энэ хугацаанд түүнд гинтл хэдэн мянган мессеж ирж эхэлсэн. Тэгээд мэдээж тэдгэр хүмүүсийн ихэнх нь ирчүүд холбогдож байсан бөгөөд дандаа л түүний биеийн тухай донтой юмнууд ярьж эхэлсэн. Мөн түүний Facebook хаяг нь хэдэн өдрийн дотор 1000 одоо гарын шинэ followerтай болж нэмэгдсэн байдаг. Хит их мессеж комментд дарагдсны улмаас тэрээр social media-га хүртэл устгахад хүрсэн. Гэтэл Facebook-ээ хаачаад байхад хачаа хачин хүмүүс бүр гар утсруулаа одоо залгаад мессеж бичээд гих зэргээр одоо сэтгэл зүйн дарамт маш их учруулах болсон байна. Ингээд Kyla болоод түүний ээж нь Hunter-тай холбоо барьж бүх учраа тайлбарлан хин нэгэн аккаунтыг нь хакерсан байна. Зургийг нь устгаад өгөөч гэсэн имейл бичтэл имейлний хариуд Hunter хакер дуусан гэх баталгаагаа нааш нь ирүүлээ гэж бичснээс өөрөөр ямар нэг хариу дахин бичээгүй. Тэгээд бүр таг алга болсон байна. Энэ үедээ Hunter дөнгөж 26 нас хүрч исэн.
Тэр өөрийнхөө үзэл бодлыг нээлттэй ярьж хэлж бизнесээ одоо сурталчлан олон газар телевизээр ярьслаа өгсөр байсан. Шарлот мэдээж охиныхоо зургийг вебсайтнаас одоо устгуулахын тулд холбоо барьж болох олон хүнтэй холбоо тогтоон ярьж үзчихсэн. Тэгээд хантрын өмгөөлөгч хийдэг байсан Реза гэх залуутай холбогдсон. Өмгөөлөгч нь үнэндээ тухайн үед олон тооны хүмүүсээс гомдол хүлээн авсаар байсан байлээ. Тэг олон тооны ууртай хүмүүсээс одоо хүмүүстэй яриад бүр залхацсан тэг хэцүү байдалд байсан үе нэг. Шарлот ч мөн тэр хүн рүү ярьсан, хэлсэн, тайлбарласан. Гэтэл үнэндээ хуулиндаа бол хантрын хувьд одоо хууль зөрчсөн зүйл огт байгаагүй. Хин нэгний веб хуудсанд хүмүүс өөртөө сайн дураараа ямарваа нэг зураг пост оруулсан бол тухайн сайтны эзэнд нь хариуцлага өрүүлэх боломжгүй байдаг. Түүний буруу биш, тэр өөрийн биеэр хийгээгүй учраас гэсэн үг байгаа. Хантрын хувьд вебсайтаа ашиглан зар сурталчлагаар мөнгө олдог байсан. Тухайн үед түүний орлого сайн өсч байсан бөгөөд сардаа 8,000-аас 13,000 долларын орлого олох болсон гэдэг. Мэдээж энэ мөнгө нь тухайн үед их мөнгө. Тэгээд тэр үеийг одоо өнөөдрийн онлайн орчинтой харьцуулж үзвэл жишээ нь 350,000 үзэлттэй сайт байсан гэж бодох юм бол одоогийнхоор 3.5 цаг хэрэглэгч өдөрт орж үзнэ гэдэгт ижил байгаа. Кайлагийн ээж охиныхоо нэг одоо найзтай нь мөн одоо ярьж үзээд тэр охины зураг нь мөн хакер дуусаас болж тухайн вебсайтаар тавигдсан гэдэг хариултыг авсан. За тэгээд Шарлот охиныхоо зургийг аль болох хурдан авч хариулахын тулд тэр бүр хантрын ээжийнх нь ажил руу залгаж ээжтэй нь хүртэл уцаар ирсэн. Дилээгээд мэдээж ямар ч нааштай хариу шийдвэрлэгдсэн зүйл болоогүй. Ээж нь ч эргэж ямар ч хариу бичээгүй. Гэтэл Хантер өөрийнхөө одоо Twitter дээр доогдох уу хийх маягтээ ээжийнх нь офис руу одоо вебсайтынхын зураг дээрх хин нэгний ээж нь залхсан тухай бичсэн бөгөөд anyone app-ийн тэр гэр бүл нь олноор Хантрийг өмгөөлөн доогдох уу болгосон ба. Гэтэл удалгүй Шарлот өөрийн хаягаар нэгэн имейл хүлээж авдаг. Тэрхүү имейл дээр зүгээр байгаараа эсвэл одоо гих сүрдүүлсэн маягийн зүйл бичээд the family гэж доор нь бичсэн байсан. Энэ одоо тухайн хантрын дагагчнараас нь ирсэн имейл байсан. Шарлотч мэдээж family гэд байгаа яг хин болоо, юу хүмүүс юм болоо гэдгийг мэдхийхэд хүссэн. Тэгээд the family гэдэг нь хантрыг одоо эцгийг дууддаг, түүний хэлсэн бүхнийг хий гэснийг нь хийдэг тийм бүлгэн буюу дагагчд байсан. Жишээ нь хантрыг нүрэлүгөө цохиул гэхэд шууд тийм бичлэг хийх. За тэгэл дээрэс нь шүдний сайзаа өөрийн одоо өтгнөө гаргасан нойлын усанд дүрээд тэрүүгээрээ шүдээ угаах. Мөн машиныхаа салхивчаа онгойлгоод машин дээрээ гарч байгаад машиныхаа салон руугаа хүндрэх зэрэг үйлдэл хийж бичлэгээ бичээд вебсайтаар оруулдаг байсан. Бүр гаж гэхэд ч багтах тийм бүхэл боломжит заваан галзуу бичлгүүдийг хийдэг хүмүүсийн нэгдэл гэх юм уу та. Тэр тунд Hunter-ийн вебсайтээр хамгийн их үзэлттэй түүнд хамгийн их дормжлуулсан бүхсний нүх гэж очлогдсон нэг охин байдаг. Түүний нэрийг Destiny гэдэг байна. Destiny нь өөрөө тухайн үед ердөө 19 настай Калифорнид амьдардаг single mom бөгөөд хоёр хүүхэдтэй тэгээд ээжтэйгээ хамт амьдардаг байсан билээ. Найз нь Destiny-д анх түүнд webcam girl хийгээд үзээчээ. Тэгвэл чи юу ч хийхгүй зүгээр камер дээр сууж байх чинь л хүмүүс чам тип өгөн цалинжуулна гэд ятгах эхэлсэн. Тэгээд Destiny-ч хэлснээр нь хийж эхэлсэн байна. Утгуу бас нэг найз нь түүнд хандан чи is anyoneup.com-ыг мэдхүү чиний sexual life чинь айгүй тийм нилээ нээлттэй юм чинь энэ сайтад өөрийн зурга өгвөл яасын чамд яг тохирндоо гэсэн байна. Тэгээд тэрээр бодохдоо хэрвээ энэ сайтаар дамжуулан олны анхаарлыг татаад алдартай болчих юм бол нэр алдрыг нь дагаад илүү их мөнгө одоо олж гэр бүлээ тэжээж чадах юм байна да гэж бодсон. Мэдээж Destiny Hunter-т тоогдохын тулд галзуу зүйл хийхийг хүссэн. Тасралтгүйгээр өөрийн нүцгэн зургнуудаа пост хийн илгээх болсон байна. Нэг орой тэр найз охтуудтайгаа вебкамаар хөвчөлтөөд зүгээр ярьж байгаад хүмүүст харуулах гэж одоо зориогүйгээр нэг зүйл хийдэг. Яг юу болсон бэ гэхээр найзууд нь түүнийг шингэн тим крем ч юм уу те нэг тийм юмний савыг өөрийн одоо өгцөг рүүгээ хийж чадах уу чадахгүй юу гэдэг дээр түүнийг өдөн хатгаж эхэлсэн ба. Destiny чадахгүй гэж бодоо юу гэж шаарлахангуудаа хийсэн. Гэтэл тухайн найзуудынх нь вебкам дотор түүний зургийг нэг нь скриншот хийж аваад anyone app дээр байршуулчихдаг. Энэ постын дараа түүний амьдралд маш том эргэлт болсон. Сайт дээрх hot girl болж алдаршиг гэж бодсон Destiny нэг л шүний дотор зүгээр л инээдэм шоглон болж хувирсан ба. Хамгийн аимшигтай нь ганцхан тэр зургаар цогсонгүй түүний Facebook хаягийг нь давхар гаргасан байсан. Ядаж байхад хоёр нялх хүүхдийн хам зураг Facebook дээр нийл байсан.
Дэсник үнэхээр хүнгээр туссан. Мэдээж тэр хүүхдүүдтэй ийм нөхцөл байдал байх хүсээгүй, тэнэг байдалд орсон. Тэгээд Хантер руу холбоо бариад зургийг нь устгаад өгөөч гэж гуйсан. Гэвч хинч одоо устгахыг хүсээгүй. Харин Хантер түүнээс хэрвээ чи одоо өөр зүйл хийж өгч чадах юм бол илүү одоо шугаан тарь чадах зүйл хийх юм бол би энэ зургийг чи устгая гэж хэлсэн байна. Тэр түүнд хандан чи утсаа өөрийнхөө бүксэндөө хий. Тэгээд би чамруу залгая. Тэр үед утас чинь вибратортаа дуурах хэвээр. Энэ маш хөвчлөлтэй байх болно гэж хэлдэг. Ингээд хэлснийхэн дагуу хийснээр Destiny ус даяараа Battle Girl гэдэг нэр авсан. Түүний хүн бүр мэддэг болж баг энэ сайт гарч ирснээс хойш хамгийн алдартай охин болсон ба. Алдартай хүмүүсээс түүний тухай твит хийснээр гэх юм бол Jeffree Star хүртэл энэ л жинхэнэ бүри кол байна да гэх зэргийг бичсэн байсан. Гэтэл үнэндээ нөгөө нэг бүксийг нөхөх гэдэг энэ охин амьдралаа жинхэнэ утгаараа алдсан. Түүний энэ үйлдэлийг харсан сасан нөхөр нь хүүхдүүдтэй асран амгаал хэрхэн өөр дээрээ авахар болсноор Destiny хүүхдүүдтэй алдсандаа өөрийгөө буруутган маш их сэтгэл санааны уналт депресд орох болж үнээсээ болж их хэмжээний архун хаамаагүй хүмүүст сайхан байна ууж байна гэл цагийг зугатаа өнгөрөөж буй мэт жүжиглэн өөрийгөө хорлох болсон. Энэ байдлыг нь мэдээж Hunter анзаараад нэг орой Skype-аар ярих гэж түн хэлдэг. Destiny мэдээж Hunter түүний амьдралыг сүйтгсэн, нэр төрийг нь гутаасан гэдгийг мэдэж байсан ч гэсэн Хантрын анхаарлыг татаж байгаадаа тэрээр яагаад ч юм өөртөө айгүй баяртай байсан баг. Тэгээд Хантер түүн рүү залхаад юу болсон, юу хийж байгаа талаар нь яриулдаг. Тэгэд мэдээж би чамд тусланаа, чамайг өөрийн гэсэн насанд хүрэгчдийн вебсайттай болгож өгье. Тэгэд чи өөрийн хүүхдүүдэд дижитал хэмжээнд хангалттай мөнгө олж чадах болно гэж хэлсэн. Үүнд нь мэдээж Destiny итгэсэн. Гэтэл энэ бүх амлалтын ха дараа Skype-аар ярьж байхдаа Хантер Destiny-г өөртөө зориулт нэг зүйл хийчих гэж хүсдэг. Тэр нь мэдээж айгүй тийм заwaan зүйл байсан. За юу байсан бэ гэхлээр ярихад жоохон эвгүй юм. Гэхдээ гараа ингээд зангидаад тэгээд өөрийнхөө одоо юунд ингээд хийчихээ гэж хэлдэг. Тухайн үед Destiny-ч согтуу нэлээд тийм халаалттайч байсан. Тэгээд Hunter дахин дахин л чи тэрүүгээрээ л алдаршсан. Тэгэхээр бүгдэнд нь ил болго, өөртөө ихтгэлтэй бай. Айгаад байх зүйл байхгүй гэж хэлж чадхсаар байсан. Ингээд л Destiny түүний хэлснэ хийсэн. Хамгийн харамсалтай нь Hunter-ийн screen record хийж байгааг Destiny мэдээгүй. Үүний дараа Hunter түүний бичлэгийг зарсан уу үгүй юу гэдгийг тэр огтхон ч мэдэж чадаагүй. Гэхдээ л энэ бичлэг нь ганцхан isanimon.com дээр тавигдаад зогссонгүй. Бусад өөр porn сайтууд дээр давхар тавигдсан байна. Бичлэгийн одоо бичлэгийн үзэлт нь одоо маш их өссөн. Тэг хідэн сая гараад явцсан. Тэг мэдээж энэ бүхэн бүхэлдээ хяналтаас гарсан байна. Хамгийн харамсалтай нь юу байсан бэ гэхээр Destiny тэр олон бичлэгийг хийсэн ч гэсэн энийгээр нэг ч мөнгө түүнээс аваагүй. Бас Hunter өөрийн амласан вебсайтаач түүнд нээж өгөөгүй. Ямар ч мөнгө олоогүй байгаа. Харин эсрэгээр Hunter түүнд чи надаас нэг цамц авахгүй л гэж санал тавьсан байдаг. Хооронд мэдээч Charlotte тууштайгаар охиныхоо зургийг авч хаюулахар хичээж байсан ч нэг л урагштай үр дүнд хүрч чадахгүй байсаар цагдаагаас хоёрч ажилтан тэдний гэрт очин түүнтэй уулзсан ч хин хин юу ч хийж чадахгүй хэвээр байсан. Ингээд Шарлот өөрийн нөхрөө энэ хэрэгт оролцуулахаа шийдсэн. Учир нь түүний нөхөр нь нэр төртэй сайн өмгөөлөгч хүн байгаа. Гэхдээ нөхөр нь интернет орчин ямар аюултай түүний хор уршигын талаар сайн мэдхгүй байсан учраас нэг сүртэй зүйл биш байна штэ хүмүүс мартандаа гэж хэлээд тоохгүй хэвээр л байсан байна. Гэхдээ Шарлот нөхрөө энэ хэрэгт бүрэн оролцуулахаас өмнө өөрөө бие даан судалгаа мөрдлөг хийж Кайла шиг зурга хинт ч өгөөгүй харуулаагүй байж алдсан хүмүүс байгаа хэсгийг олохоор шийдсэн. Хохрогч бүсгүйчүүдээс мэдүүлэг яриа авч материалаа нэмсээр байсан. Ингээд 2-7 хоногийн дараа л гэхэд тэр Кайла охиных нь зураг вебсайтад одоо орсны дараа шинээр нэмэгдэж шинээр одоо орсон постлогдсон 40 эмэгтэйчүүдээс юу болсон талаар нь асууж мэдсэн. Тухайн эмэгтэйчүүдийн бараг 40 орчим хувь нь л гэхэд өөрийн нүцгэн зургаа хизээч хинрүүч явуулж үзээгүй хүмүүс байсан. Ингээд Hunter-ийн хууль бусаар хүмүүсийн зургийг хакердж олж авч оруулж байгаад ихтгэл дүүрэн болсон байна. Хүмүүс дунд мэдээж зургаа алдсанаас үүдэн шаналл, ичгтэр байдал зэрэг сэтгэлийн дарамттан дунж тухайн зүйлээ мартахын тулд харт тамиг согтууруулах бүтээгдэхүүн хэрэглэх нь наацхан үзэгдэл болсон. Тэр тунд харт тамиг хэтрүүлээд комад хэдэн өдрөөр орж эмчилгэсэн хүн ч байсан, бараг л амиа орлох шахсан байна. Тэгээд нөхрөө ятгах чадахгүй ингээд байж байтал нэг өдөр нөхөр нь ажлаасаа ирээд факс машина үзтэл зурус ирсэн байгаа хардаг. Тэрхүү зурус дээр Шарлоттод зориулж ирсэн тийм зурус байгаа байхгүй юу. Тэгээд хей царай муутай өлөгчин минь Хантрийг зүгээр байлгахгүй бол бид чамайг очоод хүчрхийлээд толгойд чинь сум зоон шүү гэх маягийн мессеж ирсэн байсан.
Яг шууд хэлсэн үгээр нь орчуулах гэхлээр айгүй тийм муухай хөөхтэй болохоор ингээд түгүүлээд орчуулъя. Энэ мэдээж түүний нөхрийг ихэд бухимдуулсан тул түргэн шуурхаагаар өмгөөлөгчийнхаа үүргийг биелүүлж хамтрын өмгөөлөгч рүү залгаж хэлсэн. Тэрээр хэлэхдээ энэ копирайтын хуулийг зөрчсөн байна. Учир нь Кайлагийн зураг бол зөвхөн өөрийнх нь өмч. Нин дараа тэр зургийг авч хаяхгүй бол танаа одоо үйлчлүүлэгч чинь хэдэн мянган долларын их хэмжээний төлбөрт унаж шүү гэж анхааруулж чамд 30 минут хугацаа үлдлээ гэж хэлсэн. Мэдээж хантрын өмгөөлөгч асуудал хүндрэх магадaltaйг ухаарч хантарт өөрт нь уурлаад тэгээд айгүй тийм шаардаж эхэлсэн. Тэг учир нь мэдээж эрэг хантрын хийсэн холион бантан цэвэрлэх гэж тухайн өмгөөлөгч нь хэрэндээ л хичээж ирсэн юм билээ. Хантер мэдээж өөрийн хийсэн зүйлээ хүлэн зөвшөөрөхийг хүсэхгүй л байсан гэсэн хэдий ч тэр энэ бүхэн нилээн томорч магадгүй гэдэг мэдсэн учраас зургийг нь устгахаар шийдсэн. Энэ дуудлагын дараа хантрын өмгөөлөгч өөрийн нэрээ түнтэй холбоотой бүхий л бичиг баримт хуультай хуулийн албагдалтай зүйлээс нэрээ татаж эхэлсэн. Нэг хосондоо үргэлжлүүлэн ажиллахаас татгалзаж эхэлсэн байна. Эцэст нь Кайлагийн зураг Is Anyone Up-аас устгагдсан ч Шарлот Хантрыг зүгээр өнгөрөхийг хүсээгүй. Үргэлжлүүлэн тэмцэж түүний вебсайтыг устгуулж Хантрыг интернетээс бүрэн арчих төлөвөөр үргэлжлүүлсээр байсан. Шарлот өөрөө энэ үйлдэлээ тайлбарлахдаа тэр маш олон хохирчтой уулзаад тэр хүмүүсийн зовлон сонсож байсан учраас тэр хүмүүсийг одоо хүмүүсийн өмнөөс дуу хоолойг өргөж тэмцэх ёстой өөр арга байхгүй гэж хатуу шийдвэртэй зогссоор байсан. Одоо тэгэхээр Хантрыг буутгах ганцхан зүйл нь түүнийг энхүү хакерцсан хэрэгтэй холбоотой гэдгийг нь нотлох шаардлага гарсан. Үүнийг хийхин тулд Шарлот Хантрын эсрэг блогнийн бүх булхаа зүйлсийн талаар нь бичиж хүмүүс түгээхэн зөв гэж үзсэн. Гэхдээ тэр одоо өөрийн гэрээсээ эсвэл LAS ч юм уу энэ блогоо бичиж хүсээгүй учраас Хантрын тэр аль нэг тагч ч юм уу тэр family гих галзуу фэнүүдээс нь Шарлотын IP address-аар нь түүнийг очих одоо гэрийг нь мэдээд ч юм уу тий очоод ямар нэгэн муу зүйл хийж магадгүй гэж үзсэн учраас тэр айжаас учраас өөрийнхөө одоо ажилласаа ээлжийнхээ амралтаа хүлээж байгаад Лас Вегасын Невадад очоод нэг интернет кафегаас блогоо хөтлөж эхэлсэн. За өөрийн блогоо Casey Freedom гэсэн нэрн дор нээгээд бүх зүйлийг бичээд байж байтал хэсэг хугацааны дараа түүний блог нь вебсайтнаас нь вебсайт нь бүрэн мөсөн интернет орчноос арчигдсан байна. Түүний блогийг арчсан, хакерцсан байсан. Мэдээж Шарлот бүр нүдэндээ ч итгээгүй хин нэгэн Is Anyone Up эсвэл Hunter Moore гэсэн нэр ашигласан ямарваа нэг пост ороход Google Alert-тай байсан гэдэг нь ойлгомжтой болсон. За Hunter Moore мэдээж өөрийгөө өмөрч эн тэнд яриа өгч явсаар байсан. Тэгээд вебсайтныхаа талаар тайлбарлахдаа ямарваа нэг зураг пост хийгдэхэд тэр хүн өөрөө л буруутай. Үнэхээр өөрийн чинь зураг эн тэнд битгий байгаасаа гэж хүсч байвал битгий шалдан зураг авал та, нүцгэн зураг битгий ав, хүн рүү хизэж битгий явуул та гэж хэлжсэн. Ер нь бол ихэнх зураг нь зүгээр л хөх гарсан л одоо байдаг штэ, ямар сүртэм бэ гэх зэргийг ярьсаар өөргөө зөвтгсөр гэсэн. Тэгээд сэтгүүлчэд мэдээж Hunter Moore-оос ярьслага авахын тулд бүр очр үсгсэн. Сэтгүүлчэд хохирчдын хувьд энэ бүхэн ямар хэцүү болохыг тэдний ямар зам туулж яаж хохироод тэр зурагнаас болж юугаа алдаж байгаа хинж тоохгүй них тийм хүндэр хүлээж авахгүй байсан. Тэгээд Шарлот олон сэтгүүлчтэй холбогдсон уулзаж ярьжсэн ч гэсэн тэд чамд ямар ч утга баттай түүх алгал байна штэ гэд туслахыг бас хүсээгүй байна. Ингээд удалгүй Хантер Андерсон Куперийн шоунд оролцохоор болсон. Мэдээж тэрээр энэ бүхнийг өөрт нь ирсэн асар том боломж гэж харж исэн. Is Anyone Up-ыг бүр илүү олон хүмүүсийн анхааралд өртүүлж өшөө их ашиг орлого олоход нь том түлхэц болох зар сурталхааны боломж гэж харсан. Гэтэ ямар эрсдэл гарч болох вэ гэдэг талаас нь бодож үзлгүйгээр орсон байна. Ингээд шоун дээр тухайн сайт дээр зураг нь тавигдаад хохирсон хоёр бүсгүйг урьж оруулаад Хантрыг хамт суулгаад хаз ярилцсан. Хантер мэдээж өөрийн хийсэн зүйлсээ өмөрч ярьжсэн. Гэтэл үндэсний телевизээр энэ бүхнийг яриад гарна гэдэг нь өөрөө ардаа томоохон эрсдлийг дагуулсан. Улс даяараа мэдхгүй байсан хүмүүс нь мэддэг болж цагдаа нарын анхаарал ихэд татаж ихэнх одоо хүн түүнийг хүгийн новш өрөв сэтгэлгүй амтан гэхдээ үлдэнд хүрсэн. Учир нь мэдээж тэрээр хөтлөгчийн асуултуудад гимшихгүй байгааг хэлээд надад эдгээр хүмүүсийн зураг зүгээр л нэг зохиомол аватар зураг шиг санагддаг. Надад буруу байхгүй энэ зургийг пост хийсэн хүмүүс л өөртөө буруутай штэ гэж хэлжсэн. Ингээд шоуны дараа мэдээж хүлээж байснаар нь Hunter бүр Global Enemy Number 1 болсон байгаа. Гэхдээ мэдээж түүнд ашигтай тал нь вебсайтныхын submission бараг 10 дахин нэмэгдсэн. За энэ хэргийг ихэд анхаарч ажиллаж эхэлсэн нэгэн цагдаагийн ажилтан бол Jeff гэж хүн байна.
Тэрээр Elaine FBI-д Cyber Game хэрэгтэй тэмцэх хилцэд ажилладаг. Jeff and Huntrick Anderson Cooper-ийн шоунд дээрээс анх харж исэн. Тэг мэдэж авсан. Мэдээж шууд шоконд орсон. Ийм хуйл хатуу оронд те яаж ийм садар самуу веб сайт ажиллуулаад зүг зүгээр мөнгө олоод амжилттай байгаад яваад бай чаддаг байна гэж гайхсан. Ядчихад Huntrick өөрт нь бүр ямар ч гэмжил байхгүй. Тэгээд олон нийтийн үнсэд лизээр айх юм их зүйлгүй ингээд ярьж байна гэдэг нь түүний идэвх бас хүргэсэн. Тэгээд Huntrick ямарваа нэг хуулийн эсрэг гадуурх юм заавал байгаа байх гэж бодолтой хөтлөгдөн anyone app руу орж шалгаж үзээд нэг секшн анхаарлыг нэг татсан. Энэ хэсэг нь Daily Hate буюу өдөр тутмын үзэн атлт гэсэн нэртэй булан байсан. Энэ булан дээрээ Huntrick вебсайт дээр зургийг нь тавьсны дараачаас өөрлөн одоо мессеж болон имейл бичсэн тэдгээр зөвхөрсөн шаналсан хүмүүсийн бичсэн зүйлсээ нь фанд хийж шоолж дарамжилсан зүйлс бичиж бусад хүмүүстэй нийлэн тийм гутаан дарамжилдаг бах таваа хангадаг орон зай байгаа. Мэдээж Huntrick одоо гэр бүл гих тэдгээр хүмүүс нь байдлыг улам бүр хүндрүүлж тэдгээр хүмүүсийг газар дор ортол нь мууж дарамжилдаг байгаа. Jeff-т мэдээж Huntrick-ийн талаарх буюу Charlotte-ийн охины зурга хакерт болсон гэх гомдол гарт нь альцэн ирчихсэн байсан. Нөхөө өшөө авалтын сайт нь өөрөө хууль бус зүйл биш гэлээ гэсэн харин хин нэгний зургийг зөвшөөрлөгүй хулгайлаад ашиглана гэдэг нь мэдээж өөрөө гэмт хэрэг болно. Ингээд цагдаагийн сайбер гэмт хэрэгтэй тэмцэх албаныхан мөрдлөө шуудхан эхлүүлсэн. FBI-ийн олсон ихний том сэжүүр нь Kyla охин имейл дээрэл зөвхөн зурга хадгалсан байсан гэж ярьжсэн. Тэгээд мэдээж имейлийг нь шалгаж үзэхэд хоёр дахь имейл айд хийгдсэн байсан байна. Энэ имейл нь яг ямар юу байсан бэ гэхлээр Gary Jones 815@gmail гэсэн нэртэй байна. За цагдаа нар ч мэдээж ингээд шалгаад л явна. Харин Huntrick-ийн ойрын хамтрагч хамтран ажилладаг нэгэн залуу түүнийг буулгаж авахд хэрхэн нөлөөлсөн яасан талаар нь одоо дэлгэрэнгүй ярив. Түүний хамтрагчийн нэр James гэдэг. Энэ хүн нь Америкийн усан цэрэгт олон жил cyber security хилтэст ажилласан. Ажиллаж байхдаа тэрээр дэлхийн 128 орнд байх Америкийн нэгдсэн улсын элчин сайдын яамуудын сайбер хамгаалтыг хариуцж хийдэг байсан. За 2012 онд Marina орхиод өөрийн гэсэн веб бизнесээ эхлүүлж маш их мөнгө олсон гэх амжилттай ухаалаг нэгэн байгаа. Хэрхэн яаж Huntrick-тэй хамтран ажиллах болсон бэ гэвэл Huntrick Moore эхлээд түүнийг залгасан. Тэгээд өөрийн веб хуудас болох Anyone App-ийн advertising дээр хамтран ажиллах уу хэмээн санал тавьдаг. Мэдээж энэ вебсайтын талаар James өмнө хизээч сонсоогүй байсан. Гэвч нэр нь их тийм анхаарал татсан тул ямар шоу юм байдгийг нь орж үзэхээр болсон. Тэг сайт руу ороод мэдээж шоконд ордог. Залуухан охитын нүцгэн зургуудаар дүүрэн хаа сайгүй бие үнэлгч бузар юм гэсэн комментууд дүүрэн. Тэгээ дээрэс нь гэрийнх нь хаяг нь хүртэл бичээтэй, зарим тохиолдолд бүр ээж аавынх нь ажилдаг газар альбом тушаалыг нь зураг юутай хэтэн оруулсан байсан. James өөрөө багтаа эцгийнхээ зүгээс аимшигтай гэр бүлийн хүч хилэл доромжлол дарамт үзэж байсан болохоор тэр бүх шархайг нь сэргээгшил болсон гэдэг. Мэдээж James өөрийгөө Huntrick-аас илүү ухаантай гэдгийг мэдчихсэн тул Charlotte-ийн тэмцлийг бас дээрээс нь сонсоод ер нь энэ залууг бүрэн буулгаж авъя, амьдралыг нь жинхнээс нь сүрүүлээд үгүй гэж шийдсэн. Нэг ёсондоо хамтран ажиллангаа түүнийг сүрүүлэх гэж шийдсэн ба. Тэгээд бизнесийг нь бүрэн сурж аваад бүх юмыг ингээд мэдж авахтаа бүх төлөвлөгөөг хэрэгжүүлэх гэж бодсон. Ингээд James Huntrick-ийн хүрээллийг бүгдийг нь маш сайн судалсан, үзсэн. Тэгээд түүний сервер нь хаана байдгийг, бүх IP address-ийг нь хэрэг хүн сайжруу нь ордгийг гэдэл бүгдийг нь мэдж авч эхэлсэн. Мэдээж дээр дурдж байсанчлан Anderson Cooper-ийн шоуны дараа Huntrick вебсайт нь 10 дахин их хүмүүс орж үзэж хэрэглэгчтэй болсон. Бүр үндэсний хэмжээнд томорсон. Гэхдээ бүр илүү гаж донтой мэдрэл өвчтэй хүмүүс орж ирж видеогоо постлох болсон. Жишээлбэл амтан малтай унтаад бичлэг хийж байгаа хүмүүс, тохооны толгой тастаад бичлэг хийх зэрэг жинхэнэ гаж донтонгуудын үр уурхаа болж эхэлсэн байна. Шинэ хэрэглэгчдийн насыг нь үнэн зөв тогтоох гэж бүхэл бүтэн том баг одоо ажиллаж эхэлсэн. Тэгээд James-ийн үзэж байгаагаар хүмүүсийн насыг verify хийхдээ Huntrick ямар арга хэрэглэдэг нь мэдэхгүйч тэр нь зөв гаргаж ирч чадахгүй байна гэдгийг хэлсээр байсан. Тэгээ James-ийн наривчлалтай шалгуураар үзснээр 19-тэй гэсэн охин 15-тай байх жишээ нь. Тэгэхээр насан туршид хүмүүс хүүхдүүд ихээр орж үзсээр байсан гэсэн үг. Хооронд мэдээж FBI хэрэг дээр ажилласаар байсан, шалгаж мөрдөх зүйлээ үргэлжлүүлэн хийсээр байсан. Тэгээд нэг зүйлийг олсон нь хэрхэн яаж тухайн хүмүүсийн Facebook ч юм уу тэ аккаунтыг хакердаг байсан бэ гэхлээр нэг хэсэг бас Монголд нэг тийм болоод байсан юм аа. Яг найзынхын зурагтай, яг нэртэй тийм Facebook-оос оронгуудаа
ингээд сайн уу, найз нь ингээд Facebook аккаунтынхаа пассвортыг мартчихлаа. Тэгээд утсаа бас хайчлаа. Чиний утсан чинь нэг бэкап хийхдээ нөгөө нэг пассвортаа явуулчих. Тэгээд чамруу очингуй чи хада хэлээд өгөөч гэх зэргээр хэлэнгүүтээ нөгөө хүнд нь ирсэн пассворт нь ирэнгүүт тэрийг нь хилүүлж аваад тэгээд аккаунтыг нь блок хийгээд пассвортыг нь шинээр сольчихдаг байгаа. Тэгээд Монгол тас нэг хэсэг тийм хэрэг гараад бас яг тэрний жишгээр хийсэн юм билээ. Тэгээд доторх зургнуудыг нь хулгайлдаг. За хоёр дахь email address-ыг мөн нэмдэг. Тэг мэдээж дараа нь ирээдүйд дахин хэрэглэж магадгүй гэж нэмдэг байсан байгаа нь олж тогтоосон. Гэхдээ цатаагийнхан бол нэг сүртэй тийм мундаг хакертай нүүр тулж байна гэж бодоагүй учраас тэр хакер нь хоёр дахь email хаягаа үлдээсэн байсан нь мэдээж мөрдлөг хийхэд хийхэн тус болсон. Тухайн үл мэдэгдэх mail-ийн IP address-ээр нь гэрийн хаягийг нь олж болохоор байсан. Тэгээд шалгаж үзтэл Калифорнигийн нэг студи апартментаас илэрсэн байна. Тэгээд энэ хүн Чарли Эванс гэж хүн гарч ирдэг. За тэр хүнийг шалгаж үзэхэд зүгээр л ингээл залуу шиг санагдсан. Гэтэл түүний шалтан зураг нь нүцгэн зураг нь тийм Is anyone up there бас постлогдсон байсан. Тэрхүү зургийг мэдээж өөрийгөө хакер гэж мэддүүлэхгүй тулд ч юм уу хохирогч болж үжиглэхэд одоо хэрэг болж магадгүй гэсэндээ өөрөө оролсон гэдэг нь ойлгомжтой болсон. Тэгэд мэдээж Чарли болон Ханжер хоёрыг хооронд нь холбох имейлийг олоод харьцыг нь батлах нь цаатагийнхны хувьд хамгийн чухал болж эхэлсэн. Ханжер Морийн амьдрал бол ердөөсөө л sex drugs тэгээд мөнгө байна. Ханжер ч өөрийгөө одоо хүмүүсийн аккаунтыг нь хак хийсэн гэх шалтгаанаар цаатагийнхан шалгаж эхэлсэн гэдгийг мэдсэн. Ингээд мэдээж өөрийгөө өмөрч уурлаж байсан ч гэсэн их айжсан. Яг энэ нөхцөл байдлыг нь Джеймс овжин ашиглахаар шийдсэн. Хантерт хандан би чамайг энэ бүх хогноос бүгднгээс нь гэж цэвэрхэн гаргаад өгч чадна. FBI хичнээн шалгаад ч юу ч олдохооргүй чиний аккаунтыг, вебсайтыг цэвэрлээд янзлаад өгөө. Харин чи надад одоо вебсайтаа зарчих. Мэдээж би вебсайтыг чинь сайтыг үйл хэргийг энэ хിവэр нь өргөжлүүлэхгүй өөр чиглэлээр ашиглах болно гэж хэлээд $120,000 хүрхтээ өгөөтэй үнээр худалдан авах санал тавьхад маргааш өдөр нь хантер зөвшөөрсөн байна. За Джеймс ч нэн дараа Bullyville гэх нэртэй тийм сайт болгон өөрчлөн anti-bully вебсайт хийсэн. За энэхүү вебсайт нь хин нэгнийг дээрлэх дормжлохын эсрэг сайт байгаа. Алдартай хүмүүс багтаа хэрхэн хин нэгнэр дормжлуулж дээрлэх үлдэг байсан өөрийн түүхээ бичээд хэрхэн давж гарсан талаараа хүүхдүүд залууст хуваалцсан урам зориг итгэл өгөх зорилгоор нээсэн. Ингээд Hunter Twitter дээр isanyoneup.com rest in peace хэмээн бичиж шүтэн бишрэгчтэй шоконд орсон. Түүний таагчт нь мэдээж олноороо уурлан харамсаж исэн. Тэг үнэхээр муха өдөр тохиож байна. Миний амьдралын бараг хамгийн хар өдөр боллоо. Одоо уудаж өгөх юм байна гэх зэргийг бичихсэн. Тэг гэхдээ ихэнх хүмүүс мэдээж итгээгүй. Ингээд сайтаа худалдсан баймаргүй юм, тэгмэргүй юм да байж боломгүй юм гэж гайхаж байсан. Хохирогч болсон хүмүүс мэдээж зург нь интернет орчноос бүрэн хүсэн алга болсон. Үнэхээр юм баярлж гисэн. Ханчер энэхүү сайтаа 24 насндаа нээгээд 26 таатай хааж байгаа нь энэ байсан. За олон нийтэд тэрэ яриа өгөхдөө би хүмүүсийг дээрлэхч нэг томоохон итгээд байсан юм билээ. Тэгээ одоо би өөрчлөгдсөн. Хүмүүсийг гомдоохыг хүсэхгүй байна гэх зэргээр ярьж эхэлдэг. Ингээд хэдхэн өдрийн дараа Ханчер доктор Жюрийн шоунд орохоор болсон. За Андерсон Куперийн шоуны дараачаас хоёр дахь үндэсний хэмжээний томоохон ТВ шоунд орох болсны энэ байна. Хантер шоунд орохдоо би өөрчлөгдсөн бла бла гэж ярьж байтал Шарлот гинтл шууд эфирээр видео кол хийн яриа өгөхөөр оролцдог. Тэгэд мэдээч өөрийн цуглуулсан баримтаа дэлгэн Ханчерийн эсрэг ярьж эхэлдэг. Шарлот хэлэхдээ судалгаа авсан эмгтээчүүдийн 40% нь 6 хакерт тулсан байсан. Энэ бол сайбер хүчин юм. Гэхдээ Ханчерийг бүр улаатал нь нүрэн дээр нь эхэлчдэг. Тэгэд түүнийг тайлбар өгөхийг шаардсан. Харин Ханчер эргүүлээд Шарлот тандан охин чинь сайбераар хүчрхийлүүлсэнд харамсаж байна. Гэхдээ миний хүчээр таны охин одоо технологийн мэдлэгтэй боллоо штэ гэж хэлээд өмрөөдөг. За энэ шоу цацагдсны дараа хэдэн сая хүн үзсэн гэдэг нь ойлгомжтой. Тэгээд ихэнх нь Ханчерийг тэнэг дүнхүү амтан гээл бүр үзэн ядагч шүүмжлэгчдийн тоон эрс нэмэгддэг. Гэтэл шоуны дараахан юу болсон бэ гэвэл Ханчерийн игдүү хүргэсэн учраас тэр хариугаа авахар шийдсэн үү яасан гэвэл Is Anyone Up 2 сайт удахгүй нээгдэнэ гэж зарлсан байна. Hunter би огт өөрчлөгдөөгүй гэдгийг хэлээд Bullyville гэх сайт бол хог новш. Тэр тэнийг James гэх залууг хараал байдаг. Би одоо шуудхан л LA руу нисэж очоод их нэрийг нь хүүхдүүдийнх нь хажууд хүчрхийлж чадна гэх зэгээр ярьж эхэлдэг. Ханчер өөрийн шүтэн бишрэгч дагагчтай авч үлдэхийн тулд бүр юу ч хийхэд бэлэн болсон байсан. Учир нь тэр өөрийн дагагчдгүйгээр хинч биш гэдгээ
магадгүй бүрэн ухамсарласан байх. Тэгээд хүмүүсийн одоо цуурч эхэлснээр тэр бүх зүйлсийг бүр илүү ширүүн экстрим хийхэд төлөвлөж эхэлсэн. Нөгөө өөрчлөгдсөн залуу өдрөгэд байсан бүр шал худлаа. Тэгээд өөрөө хэлэхдээ зүгээр мөн хэрэг болол би сайтаа зарсан. Тэрнээс хин нэг нэгт оромжилж дог тахуу хийхгүй бол би өөр юу хийж чадхаа мэдэхгүй байна гэж хэлжсэн. Гэхдээ вебсайт нь хаагдлаач гэсэн Hunter хэсэгтэй галзуу амьдралаар амьдсаар байсан. Бүх хүмүүсийн хил ам, элдв ховч юмнес шуудхан л гарч интернетээс холцсноо том хотуудаар аялал, DJ хийж, том клубудад урагдж, хүмүүстэй ууж, хамт шоуцныхаа төлөө мөнгө аваал. За энэ яг л одоо эцсийн эцэд Hunter ялсаар байгаа мэт хаагдчихсан. Яг л хамтлаг дуучид одоо тур хийгээл аялан тоглолтоор хотуудаар дуулж явдаг шиг одоо зүүн бүсийн хотуудаар тур яв одоо тур хийгээд явах болсон байна. Мэдээж маш их харт аймаг сохдруулах ундаа тэнд байх нь ойлгомжтой. А тухайн үед тэдэнтэй хамт турд нь явсан Rolling Stones түүлийн сэтгүүлч Alex гэх бүсгүн ярьсанаар би бүр тэр турд явахдаа юу харахаа үнэндээ мдээгүй ямарч сэтгэл санааны бэлтгэлгүй явсан юм байлээ. Hunter эхлээд харт аймаг татна, дараа нь маш хэмжээний арх уудаг. Эмэгтэйчүүд түнтэй унтах гэж бүр очролдог байсан. Энэ нь тэдний хувь зүгээр унтаад өнгөрөх зүйл огт биш. Hunter тэдэнд хөөг санал болгодог гих мэдчлэн ярьдаг. За ингээд цааш нь ярил бүр амар олон эвгүй зүйл байгуулахын ерөөд ингээд хэлж орхиё. За Rolling Stones түүлдэр ярьслах нь хэвлэгдэхэд мэдээж Hunter-ийн хэлсэн үгсийг бичиж оруулсан. За тэр үед түүний сайт хэдийгээр хаагдсан ч гэсэн Hunter Moore-ийг цогсоох юу ч байгаагүй. Тэрээр хэлэхдээ одоо бол би өөрөө брэнд юм гэсэн одоо тийм тэр сэтгэлийг шүтэн бишрэгчтэй олон нийтэд бүр хангалттай хүргэж одоо чадсан байсан. Энэ мэдчлэн түүний үйлдэл нь өдрөх тусам бүр хэрэгс хэтрээд дураараа ашлах нь улам бүр дамжсаар байсан. Энэ хооронд цагдаанаараа Чарли Эванс болон Hunter хоёрын хоорондын холбоог баттай нотлохотой болох гэж ажилласаар байсан. FBI Шарлоттын хүссэн шиг тийм хурдан ажиллаж чадахгүй нь мэдээж тэгээд ч тэд шүүхээ Hunter Moore-ийн имэйлийг шалгах тийм зөвшөөрлийг хүлээжсэн. Тэдэнд ердөө Hunter-ийн аккаунтаас харж чадах зүйл нь хизээ хинээс одоо ямар имэйл ирсэн зөвхөн цаг минуттай нь харах боломжтой байсан баа. Гэтэл мөрдөгчд хэдэн мянган имэйлийг нэг нэгээр нь шүүрдэн хайж байхдаа Charlie Evans болоод Hunter хоёрын хооронд их ойр ойрхон имэйлэр харилцсныг нь олж илрүүлдэг. Тэрхүү имэйл бүрийн дараахан Is anyone up there шин зураг постлогдоод байгааг нь ажиглаж мэдсэн. Ингээд цагдаа нар шуудхан л Hunter-ийн гэрт нь очин шүүхийн одоо зөвшөөрөлтэйгээр гэрийг нь нэгчлэг хийж хэрэгцээт зүйлсийг хурааж аван шалгах хэрэгтэйгээр түүний гэрт өглөөний 7 цагт очсон байна. Hunter мэдээж гайхсан, тэгээд маш их айсан байсан. Цагдаа нар ямартай ч Hunter-ийн компьютер болоод гар утас зэргийг нь хилцрүүгээ хураан авч шалгахаар явсан. За Hunter Twitter дээр шин төхөөрөмж компьютер авах гэж байгаагаа бичээд Is anyone up 2 нь энэ удаад huntermore.tv гэж нэрээр нэгдэн. Тэгээ хин нэгний зураг social хаягийг нь оруулах бөгөөд дээрээс нь шин section нэмэгдсэн газрын зураг болон хэрхэн гэрлүүд очих очиж болох тэр direction-ыг нь оруулж өгнө гэж алтан бусаар мэдгдсэн ба. Мэдээж цагдаа одоо эд зүйлсийг нь одоо хураан шалгаж байгаад нилээн мундууцаж зөвүүн хүрснээс ингэж шийдсэн ч аж магадaltaй. Эцэст нь хэлсэн үг нь гэвэл хэрвээ хин нэгэн is anyone up.com-ос болж одоо хүн амины хэрэгт орвол алуул бол намайг тэр хэрэгээс хэр их мөнгө олж болохыг мэдхүү гэсэн тийм төрийн жиргээ байсан. За энэ мэдээж өмнөх одоо хохирогчдын маш их айлгсан. Учир нь одоо хуучин зургууд нь бүгд буцаад вебсайт дээр нь постлогдно. За үүнийг сонссон Шарлот мэдээж зүгээр Hunter-ийг явуулаад байх хүсээгүй. Тэгээд Hunter-ийн гэрийн хаягийг нь хэрхэн тээшээ очих замыг нь direction-тай нь бас өөрийнхөө Twitter дээр пост хийсэн байна. Шарлот мэдээж хохирсон хүмүүсийг өөртөө хамт Hunter-ийн эсрэг тэмцээсэй гэж хүссэндээ хийсэн үйлдэл нь энэ байсан. Hunter-ч мэдээж одоо өөрийн family гэж одоо гих тэрхүү дагалдагч нартаа нийлээд одоо Шарлотын эсрэг доромжилсан олон зүйлс хариу бичээр байсан. Илдэг бусын хүмүүс Шарлоттын гэрлөө нь уцруун залгаад чамайг очиж хүчрхийлж ална гэх зэрэг занал хийсэн дуудлагууд их ирэх болсон. Ямар сандал тэр одоо дайшндаа бүр тийм нэмэлт цоож аваад арын аалга дээр түүгчээд унтахтаа хүртэл орондоороо тийм хамгаалах гэж өөрийнхөө биеийг хамгаалах гэж төмөр тийм цохиуртаа унтах болсон. Хүнд байдалд ороод байж батал 2012 оны 12 сард Шарлотт гинт нэг өдөр Jack гэх хүнээс мессеж ирээд уцаар яриа чамд магадгүй тусалж чадна гэж хэлдэг.
Тэгээд тэр хүнтэй яртал тэр Жак хүн Anonymous гэх нэг бүлэглэлийн тэгээд тэр хаанчвийн араас мөшгөх гэж байгаа. Хаанчвийн дагагчд нь чамайг яасныг, яаж доромжилсныг бид мэднэ. Манай бүлгийнхэн чамайг хамгаалнаа гэсэн зүйл ярьдаг. Мэдээж Charlotte Anonymous гэх энэ бүлэглэл нь хэн болох, жинхэнэ хэсгийг нь түүнд үнэхээр тусалж чадах хэсгийг нь мэдхгүй байсан ч гэсэн тэр өдөртөө Anonymous-оос мэдээлэл гаргасны үзээд жоохон ч гэсэн ихтгэл төрсөн. Тэгэхүү мэдээлэл дээрээ Hunter Moore хоёр дахь Is Anyone Up-ыг гарах гэж байгааг бид мэднэ. Энэхүү сайт дээр хүмүүсийн зургны хажууд гэрийн хаяг хэрхэн гэрлүүнд очих замын direction зэргийг байршуулах гэж байгаа гэсэн. Тэгээ иймээс цаашид тэр хүмүүс тохиолдож болох хүчин хүн амьны хэрэг зэргээс хамгаалж бид Hunter-ыг цогсоох болно гэх маягийн зүйлийг мэдгдсэн байдаг. Тэд үнэхээр туслахыг хүсэж түүнийг интернетээс бүрэн арчхаа шийдсэнийг бас үүнээс харж болохоор байсан байна. Энэ талаар мэдээлэл хүргэх юм бол Anonymous нь жинхэнэ бодит бүлгэм. Тэд өмнө PayPal-ын үйл ажиллагааг хакердан саад хийж байсан. Египтийн засгийн газрын вебсайтыг цогсоож исэн. Эсэн бусын гаш тонтонгуудыг илрүүлж олон нийтэд болгоомжлуулах үүднээс интернет орчинд ил болгож байсан гэх мэт нийгэмд олон сайн зүйлсийг бас хийдэг бүлгэм байна. Энэхүү бүлгэмтэй хэн ч орооцолтыг хүсдэггүй их аюултай бөгөөд чадалтай бүлгэм гэдгийг бас харж болно. Тэд хэлэхдээ бид уучлагдаггүй, бид бас мартдаггүй гэж хэлжсэн. За тэгэхээр Anonymous Hunter-т юу хийсэн бэ гэхлээр серверыг нь унгааж, бүх мэдээлэл датаг нь устгаж, устгагдсан датануудыг иргэд сэргээх backup-ыг нь хүртэл өгөө хийсэн. Тэгэхээр Hunter-ыг дахин юу ч withdraw хийж одоо чадхааргүй атсан шалааны байдалд оруулж орхисон байна. Бүр дээрээс нь Hunter-ын social security дугаарыг нь устгаж, энэ нэг ёсондоо иргэний үнэлгээний дугаарыг нь системээс хасаж, паспортыг нь хүчингүй болгоод Hunter хэсэгтэл паспорт шинээр захиалах ийш тийшээ аялаж нисэж чадхаа болсон. Бүр түүний банк аккаунтыг нь хакердаа дотор нь байсан бүх мөнгийг нь хүчирхийлэлд өртсөн эмэгтэйчүүдийн хорогдох тийм байр руу хандив болгож илгээсэн байдаг. Хэдэн зуун хиймэл эрхтэн одоо Amazon-оос захиалан Hunter Moore-ийн гэрлүүнд бас хүргүүлсэн. Нэг ёсондоо түүнийг Калифорниагийн мэдээллийн санд Hunter-ыг үхсэн гэх тийм гэрчлэгийг хүртэл хийж оруулсан байна. Anonymous хийсэн энэ үйлдэл нь тэдний хийсэн одоо энэ хүү үйлдэл нь хуулийн дагуу биш ч гэлээ олон хүн тэдний хийсэн энэ зүйлд нь баяртай байсан, талархаж исэн. Гүт нь Hunter мэдээж тэдэнд хандан хэлэх үгээ хэлсэн. Би танаас айхгүй байна. Тэд бол зүгээр л 16-17 настай хідэн хүүхдүүдийн хийж байгаа зүйл. Та нар хідэн 100 хиймэл хэрэгтэн гэрлүүмийн захиалж өгөхийн оронд хурц ирээд надтай уулз. Намайг зодмоор байна уу? Би эргүүлээд таныг зодож чадна шүү дээ. Гэтэл хинч манад харахын ирж надтай уулзаагүй л байгаа. Тэд бол зүгээр л нэг жоок төдий амтд гэж хэлсэн байдаг. За энэ хооронд мэдээж FBI мөрдлөгөө хийж шалгах юм аа шалгаад ажилласаар л байсан. Нөгөө Hunter-ийн гэрээс авсан компьютер утас зэрэг дээрх мэдээллийг нь ухаж ингээ үзэхэд Charlie Evans болон Hunter хоёрын хооронд харилцаа нь 2021 оны 10 сараас эхлэн үссэн гэдгийг тогтоосон. Тэгээд бүх зүйлийг бас ил болгосон. Тэр хоёр хэрхэн хамтран ажиллаж эхэлсэн бэ гэхлээр Charlie эхлээд Hunter-ийн аккаунтыг нь хакерцсан байна. Тэнгүүд нь Hunter мэдээж энийг мэдэнгүүтээ Charlie-д уурлалгүйгээр эргүүлээд өөрт нь одоо надад ажиллаач гэх ажлын санал тавьсан. Бусад хүмүүсийн аккаунтыг яг өөрийнхийг нь хак хийсэн шиг хакертаа зургнууд олж өгөөч гэж хүссэн байна. Хариуд нь жишээлбэл $200-ыг 7 өнөخت өгч бай. Эсвэл $200-$1,000 хооронд хэлбэлзэж болно шүү гэж хэлээд тэгээд тэр хоёр хамтарч ажиллахаар болсон. Тэгээд ерөөхдөө бол нэг зураг орсны дараахан маргааш өдрөн ч юм уу Hunter дандаа PayPal-аар түүн рүү мөнгө шилжүүлдэг байсан бас тогтогдсон. За 2014 оны 1 сарын сүүл гэхэд Charlotte-ийн хувьд одоо Hunter-ийн эсрэг тэмцэж эхлээд 2 жил бараг болцоход байсангүй байгаа. Ингээд эцэст нь FBI-аас дуудлага авч Charlie Hunter 2-ыг барьжсан тухайг мэдсэн байдаг. Бүгд баяртай байсан, телевизээр шуудхан энэ тухайд шуугиж эхэлсэн. Интернет хамгийн их үзэн ядагдсан өшөө авалтын вебсайтын хаан гэж нэрлэгдсэн Калифорниагийн залуу хууль бас үйлдэлээсээ болоод баривчлагдлаа гэдэг линк тэндгүй яригдчихсэн. Мэдээж баривчлагдсныхаа дараахан тэрээр $100,000 барьцааг гэр бүлээсээ аваад батлан алдаа суллагдсан. Удалгүй шүүх хурлж эхэлж ингээд Charlotte-ийн охин Kyle-ийн зураг Is Anyone Up дээр постлогдсноос хойш бүхэл бүтэн 4 жилийн дараа нэг юм хуулийн хүрээнд асуудал нь шийдэгдэж байгаа юм байсан. 2015 оны 12 сарын 2-нд Hunter-ыг 30 сар шоронд хорих
сулагдсныхаа дараа 3 жил цагдаагийн хяналтанд байх ялаар шийдэх тогтоол гарсан. Харин түүний хамтрагч хакер Чарли Эвансыг 25 сар шүүх одоо шийтгэл бас өгсөн. Хүмүүс мэдээж энэ ялыг ямар бага юм бэ? Маш бага ял байна гэд дургуйцаж байсан ч шүүхээс хантриг одоо интернетээс орчноос бол бүрэн одоо дүүрэн холт байх тэр хоригийг өгсөн учраас бүгд сэтгэл амарсан. Харин Шарлот Лоун Америкийн нэгдсэн улсын 48 мужид хүний хувийн зургаар хүчирхийл үйлдэхийн эсрэг дуу хоолойг өргөж хууль гаргах тал дээр нь тусалцаа үзүүлж чадсан. Гэсэн хэдий ч өнөөдрийн хүртэл энэ тал дээр дорвитой хуулийн заалт байхгүй байгаа юм билээ. Тэрээр 2015 онд өөрийн гэр бүл тохиолдсон энэ хэргийн талаар Hunter Moore-ыг хэрхэн буулгаж авсан талаараа бичсэн Rebel in High Heels гэх номоо гаргасан. Түүнийг дэлхийд эрх хамгийн эрт зоригтой 30 эмэгтэй чагсаалтанд багтаасан байт юм билээ. Яагаад тэгэхээр нэг өмнө дурджсэн чил нэг одыг мөшгөгч гэж тийм ажил хийжсэн гэж ярьжсэн. Дээр нь хийж байсан ажлаас нь дуртах юм бол Elvis-ийг дуурадаг тийм хүний ард vocal дуучин хийх, за бие үнэлгчдийг хамгаалдаг тийм бие хамгаалагч хүртэл хийжсэн байлээ. Тэгээд магадгүй үүгээр нь ч энэ жагсаалтанд орсон байж болох юм. За Hunter Hoyt гэх юм бол 2017 оны 5 сард Шорнгоос суллагдсан. Тэгээд өнөөдөр хаана юу хийж байгаа нь тодорхойгүй байгаа. Нам жим ямар ч асан амьдарч байгаа юм шиг байлээ. За ингээд эцэст нь хэлэхэд юм бүр цаг цагаараа байдаггүй. Тэгээд мэдээж Hunter-ийн хувьд тэр олон хүн бүгд л одоо дуугаа ханшиг хүлийн зөвшөөрөд явна гэж бодсон байх. Ядчихад үнэхээр тийм оролдож болохгүй хүний оролцсноос өөртөө ингэж амар тийм үхлийн нөхөж орсон юм байна. За Hunter-ч бас жирийн нэг их хүн тий хүүхдийнхаа төлөө ингэж хол яваад өөрийг нь ийм байдалд оруулна гэж мэдээгүй байх. За тэгэхээр ямар ч хүнийг басаад байлгүй хүмүүст гайл болохгүй амьдрал танд эргээд гай зовлон ирдэггүй юм шүү. Мөрөөрөө бусдад гим хор хийчихгүй хин шиг л амьдрах нь зөв юм шүү гэдгийг харуулсан хэрэг болов уу гэж бодож байна. За ингээд энэ удаагийн хэрэг маань та бүхэн таалагдсан байхаа сонирхолтой байсан байх гэж найдаж байна. Ингээд дараагийн илүү сонирхолтой илүү өргөн зэргээр дахин уулзлаа. Түр баяртай баярлалаа.